Өнөөдрийн хичээлээр бид IELTS speaking part. хоёр хэсэгт яриагаа хэрхэн илүү логтой, уялдаа холбоотой болгох талаар судална. Энэ нь таны Fluency and coherence. оноог нэмэгдүүлэх чухал тактик юм. Signposting language. Энэ нь яг л замын тэмдэг шиг таны ярианы чиглэлийг сонсогчд зааж өгөх үгс юм. IELTS IN. Шалгалтын үед таны яриаг маш ойлгомжтой, зохион байгуулалттай болгож өндөр оноо авахд тусалдаг. Бидний Speaking part. хоёронд ашиглаж болох хэд хэдэн үндсэн Signposting. хэллэгийг одоо харцгаая. Жишээ нь To begin with. яриагаа эхлүүлэхэд ашигладаг. Moving on to. Дараагийн санаа руу шилжихэд зориулагдсан. Мөн In addition to that. болон Furthermore. гэх мэт хэлхүүд нь нэмэлт мэдээлэл өгөхөд хэрэгтэй. Харин For instance. гэдгэн жишээ татахад ашиглагдана. Эцэст нь To sum up. яриагаа дүгнэхэд туслана. Speaking part. Хоёронд яриагаа хэрхэн бүтцжүүлэх вэ? Эхлээд танилцуулга, дараа нь үндсэн санаанууд, эцэст нь дүгнэлт. Signposting. Хэлхүүд энэ бүх хэсгийг хооронд нь жигт холбоно. Ингэснээр таны яриа зөвхөн логиктой байгаад зогсохгүй үгийн баялаг болон дүрмийн зөв хэрэглээгээ харуулах боломжтой болно. Одоо бид ярианы бүтэц хэрхэн оноонд нөлөөлтийг харьцуулж үзье. Эхний жишээ. Signposting. Байхгүйгээс санаанууд хоорондоо салангид байна. Харин хоёр дахь жишээнд Signposting. хэлхүүд нь яриаг маш тодорхой, логиктой болгож байна. Энэ нь IELTS IN. шалгагчид таныг ямар төвшөнд ярьж байгааг маш тодорхой харуулна. Энэ жишээ хариултыг анхааралтай сонсоорой. Оюутан. Signposting. Хэлхүүдийг хэрхэн ашиглаж яриагаа логиктой, уялдаа холбоотой болгож байгааг харуулсан. To begin with. Яриагаа эхлүүлж байна. Moving on to. Үндсэн санаа руу шилжиж байна. Furthermore. Нэмэлт мэдээлэл өгч байна. Эцэст нь To sum up. дүгнэж байна. Одоо дасгал хийх цаг боллоо. Энэ асуултад хариулахдаа Signposting. хэлхүүдийг ашиглан яриагаа бүтцжүүлэхийг хичээгээрэй. Энэ нь таныг шалгалтанд илүү бэлтгэгдэхэд туслана. Өнөөдрийн хичээл танд Signposting language IN. ач холбогдлыг ойлгоход тусалсан гэдэгт итгэж байна. Энэ хэлхийг тогтмол ашигласнаар таны Speaking part. хоёрны хариулт илүү бүтцтэй, логиктой болж IELTS IN. өндөр оноо авахд чухал хувь нэмэр оруулна. Дараагийн хичээл хүртэл бэлтгэлээ үргэлжлүүлээрэй. Баяртай.